Өнөөдөр байдлаар нийслэл хотод төрийн өмчийн 167 сургууль 453 цэцэрлэг үйл ажиллагаа явуулж байна. Хүүхдүүд гэрээсээ сургуульд хүрэхцээ 500 м байна гэж заасан байдаг. Харин хотхон хороололд төрийн өмчийн сургууль цэцэрлэг байхгүйгээр шалтгаалan иргэд хамгийн багадаа 5 км замыг туулан хүүхдтэд боловсрал олгож байгаа гэлээ. Хот төлөвлөлт барилгажуулалтын нормд зааснаар 1000 хүн ам дунд 100 хүүхдийн хүчин чадалтай сургууль цэцэрлэг байх шаардлагатай гэсэн юм дүрэн байдаг. Яг одоохон бол дүрний 4-р хорооны нутаг дэвсгэрт байрлах шинэ үргө хотхонд ирсэн байна. За энэ мэтлэн нийслэлд баригдаж байгаа хотхонууд дунд сургууль цэцэрлэг яг өнөөдрийн байдлаар байхгүй байна. Анхандаа бол ер нь энэ хотхонууд бүгд л улсын цэцэрлэг сургууль оруулна гээл захиалга ер нь тиймэрхүү зөвлөдөө авдаг. Дундуур нь ямар нэгэн шалтгаан хилээл тэгэл байхгүй болчтой. Одоо энэ хэсэгт бол их хөвтэйж багтай. Манай энэ хараанд ганцхан цэцэрлэг байгаа. Тэгээд тэр цэцэрлэгт нь болохоор хүүхдүүдийнх нь тоо дүүрсэн. Тэгээд багтахгүй учраас одоо энэ жил сургуульд орох хүүхдээ бүр хол цэцэрлэгт зөөж байгаа. Тэгээд өдөр болох нь зөөж чадахгүй болохоор нөгөө нэгдүгээр өдөр нь авчаал тэгээд 5-р өдөр нь авч байгаа. Тэгээд тэр нь маш өндөрлөө. Одоо дахиад сургууль баригдана гэхлээр тэр нь бас тодорхойгүй яаж бас шийдэх арга замаа олохгүй л байна. Тухайлбал Хаанул дүүргийн 4-р хороо 24,000 орчим хүн амтай 2015 оноос хойш энэ хороонд 20 орчим хотхон хороолол шинээр баригджээ. Харин орон сууцны барилга барихаас илүүтэй сургууль цэцэрлэгийг төлөвлөх шаарлалтай байгааг ч иргэд хэллээ. Нийслэлд сургууль цэцэрлэгийн 172 төсөл хэрэгжиж байгаа юм байна. Жишээлбэл миний ард харагдаж байгаа энэ талбайд 2014 оноос эхлэн за улсын сургууль цэцэрлэг барина гэсэн юм шийдвэрийг гаргаж байсан. Энэ шийдвэр өнөөдөр хүртэл хэрэгжээг байна. Цаашдаа нийслэлийн хэмжээнд баригдаж байгаа хотхон хороололлууд нь улсын одоо сургууль цэцэрлэгүүдийг хэрхэн барьж байгуулах вэ? Энэ асуудлаар бид албаны хүнээс тодруулсан юм аа. Энэ сургуулийн чиглэлийн БДР нь цэцэрлэгийн чиглэлийн гээд нэг нэгтгсэний норм байсан бол одоо бидний амбасруулж байгаа нормаар бол тус тусад нь ялгаж гаргаж өгч байгаа. Хотхон хороол дунд дотор сургууль цэцэрлэгийн барилгыг төлөвлөхдөө тухайн одоо хотхон оршин суугаа иргэдийн нийт тооноос хамааруулсан. За дээрээс нь сургууль цэцэрлэгийн нөгөө хэлбэр газраас нь хамгаарсан энэ байдлаар бол төлөвлөх ёстой. Энэ бол хот төл барилгажлалтын нормаар бол босруулагдсан шинжилгээтэй явж байгаа. Нийслэл хотод сургуулийн насны 346,000 орчим хүүхэд бий. Үүний 107,000 гаруй нь хараалллын бус газарт боловсрал эзэмшиж байна гэсэн судалгаа гарчээ. Энэ бол хот төлөвлөлт, барилга байгууламжийн төлөвлөлт буруу байсны тод жишээ юм а. Тиймээс цаашид баригдах орон сууцны хороолол хотхонд заавал төрийн өмчийн сургууль цэцэрлэг байгуулахаар төлөвлөж байгаа юм байна.